Дэлхий дээр хэн ч Remax-аас илүү өлгөдлөг хөрөнгө борлуулдаггүй. Намайг Норбанз Тэнгэрсэд гэдэг. Одоо Hotline компани ерөнхий захирлаар ажилладаг. Remax-тай бид зураг төслийн шатнаас ахуулаад ерөнхийдөө барилга дуустал ерөнхийдөө хамтарч ажилладаг. Remax-тай 7 жилийг хамтарч ажиллаад явж байгаагийн алдаатай болон дутагдaltaй тал гэж одоо яривал ер нь бол оноотой тал нь бараг илүү байх. Төслийг ерөнхийдөө бүх шатандаа хяналттай, санхүү талдаа уялдаатай бүх зүйл дээр нь яг л нэг гэр бүл шиг хамтарч ажиллаж чаддаг. Одоо барилгын гол тулгуур бол мэдээж мөнгө санхүү байдаг. Мөнгө санхүүтэй шууд барилгын явц шууд уялдаа холбоотой ажилладаг болохоор ерөнхийдөө борлуулалтын агентууд бол маш том чухал. Хуучин бол одоо барилгын салбарын инженер, ИТА, гүйцэтгэгч гэдэг нөлөөллүүд барилгыг байдаг байсан бол одоо бол маш томоохон хэрэгцээнд бол борлуулалтын салбарууд бол агентууд бол маш чухал үүрэг гүйцэтгэж байгаа. Энэний давуу тал нь бол ерөнхийдөө барилгыг цаг хугацаанд оруулах, мөнгө санхүү дээр унахгүй байх, маркетингийн төлөвлөгөөтэй явах, санхүүгийн контролдох гээд маш олон давуу тал байгаа. Дээрээс нь барилгын компани өмнөөс илүү их шууд захиалагчтай шууд тулж илүү их ажиллана. Бид ажлыг бол маш сайн хөнгөлнө гэсэн үг. Одоо магадгүй өөр бизнесээс барилга руу орж байгаа хүмүүсийн ганц алдаатай юм нь бол бүхнийг өөрөө хийх гээд байдаг. Энэ дээр бол бизнесийн ганц зарчим бол ерөөсөө л чаддаг хүнд нь, чаддаг багт нь, чаддаг хамт олон. тэрийг маш богино хугацаанд маркетингтэй, менежменттэй бүх зүйлээ аваа яваад. Энэ нь өөрөө таныг эрсдэлээс бол ерөнхийдөө 100% шууд хамгаалдаг. Өнгөрсөн жилийн хугацаанд бол бид бүхэн 780 айлын орон сууцны төсөл дээр хамтарч ажилласан байна. Dream Apart болон Paragon Villa, Paradise гэдэг энэ төслүүд дээр хамтарч ажиллаад нийт борлуулалтын бараг 80%-ийг Remax дангаараа бараг борлуулалтын дийлээд хийсэн. За одоо бид 2023 оны 6 сараас ерөнхийдөө шинэ хоёр төсөл дээр хамтарч ажиллахаар гэрээ байгуулад ажиллаж байна. Dream 999 хотхон болон Аянчин Place гээд ерөнхийдөө Баянгол дүүргийг чиглэсэн хоёр төсөл дээр бол хамтарч ажиллах гэж явж байна. За энэ бүхэнд хамтарч ажилладаг нийт Remax-ийн хамт олондоо баярлж явдаг шүү гэдгийг хэлмээр байна. Тэгээ та бүхэндээ амжилт хүсье. Дэлхий дээр хэн ч Remax-аас илүү өлгөдлөг хөрөнгө борлуулдаггүй.